Тог тасарна уу, байна уу, биш чи унна уу толгой шиг. Very nice. Bro. Оо. Үлчихсэн шүү дээ. Ингээд хөгжлийн үе шат. Мэдээж инвертер үйлдвэр. Тэгээд энэ батарейнууд өөрсдийгөө халаадаг гэдгээр шинэ технологиос Шанхай нэг бүүм болж байгаа юм шиг. 25-аас нэмэх 55 градусын хэмд ажиллана. Фермер, аялал жуулчлал, уул уурхай гэсэн энэ Монголын гурван үндсэн салбарт болвол хамгийн тохиромжтой бүтээгдэхүүнүүд. Вау!